Тэ. Өнөөдрийн бичлэгээр giveaway хийх болно. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр Steal a Brainrot giveaway хийнэ. За нөгөө к юу лээ? Тийм кир кар кир кар кург гэж. За ийшээ гэсэн чинь Robux гэж. Тэгээд private server нээж чадахгүй. Тэгээ хүний private server л байна. Орон зай хүний зэвстэй найзынхаа. Орчингоо. За өнөөдрийн бичлэгээр яг юуны юу хийгээч юу лээ юуны giveaway хийх гэхээр энэ job сахур giveaway хийнэ. За энэ хүний сервер болохоор хүн орж ирж магадгүй. Тэгэхээр сайхан бэсийг араас хэлэхгүй. Энийг би нөгөө нэг ёо please Jude Robux гэдэг шүү дээ. Тэндээс авчирсан. Аа тий. Энэ 599-ийн Brain Rot God Lucky Block-ноос унгаас. Тэгээд энэ хоёр гайгүй мөнгө болчхоод байгаа. Ялц rebirth хийчихсэн. Тэгээд одоохондоо бол энэ дээр явж байна. Тэр явж байна. Одоо энийг бод явбал ингээд ингэж сорон заваа. Тэгээд дахиад ингээд дахиад ер нь энэ 14 rebirth дээр rebirth-ийг ашиглан хийвэл илүү гоё шүү. Шээ гоё шүү гэнэ. Ерөө хийх сүүлийн зорилготой байгаа. Гэх юм уу? Юу. Тэгвэл өө гарч ирсэн. Йинг янг Тэр нэг юу авраа тийм. Ямар нэг авраа. Энэ бол авраагүй. Энэ хулгай үгүй энэ хулгайлаагүй. Энийг хүлээсэн. Энийг штэ хүлээс Йинг янг дээр штэ 2x luck хийж байгаа. Тэгээд үгүй. А тэгсэн. Энэ энэ Robux-аар аваагүй юм биш үү? А тийм Robux-аар аваагүй. Энийг Йинг янг ивентийг хүлээж байгаад 2x luck авч байгаад унагаас. Жоb сахур үнэн гоё болохоос. Йоо яаж вэ? За би танд ингээ brain rot хулгайлаа. За за за. За 2 1 За дарж Трапанда бүгдийг нь оруулаад зэхэ татдаг юмараа үсрэрлээ. Би чинь тэмцэн штэ. Тэгвэл штэ ингэж юм зэ өг. Штэ. Шууд энэ чинь нэг улаан өөр автоматар бүгд юм гаргаад тэгээд тэрүүгээр ингэж явж байгаа. Тэгээд тэрүүгээр ингээд ингэ явсаар агаад шууд камера ийм болгож бол түс үг шууд ингэж бунгутлаа бүм ингээл болж байгаа. Нийтийгац. 80 За тэгээд giveaway дууслаа. Баярлалаа.